Энэ удаагийн сэтгүүлчийн тэмдэглэл нэвтрүүлгийг Төв аймгийн Баяндлгар сумаас бэлтгэн хүргэж байна. Сумын наадамд ирсэн хүн бүрийн сэтгэл тэнгэр ингэр бэлт шагаа цацсан юм шиг ирээ майхан дэрвж нутаг усаараа гангарна. Хиний морь төрөө магна болж хиний хүү өсөж ирээн зодог өссөн хин бүхний нүдэндээ л айргуйж ахトゥ хамаатан саднараа айлсах нь сумын наадмын өнгө юм. Торгод өвссөн юм шиг өргөн талд хурын чиг агаар тэгдэж сайхан газар жирвэлзэх зэрэглээ гутлын үлдэрлэж түүнес дэж тэнгэрийн өнг тунарна. Энэ жил Төв аймгийн Баяндлгар сум үүсч байгуулагдсны 100 жилийн ой тохиож байна. Баяндлгар гэдэг нь сумын төвөөс хойш харагдах харуул цайтай өндөр хайрхны нэр юм билээ. Баяндлгар сум үүсгэн байгуулагдсны түүхт 100 жилийн ойд одоо халуун сэтгэлээр эргэж ахан дүүс, анх хамт олноороо одоо ач зээ үр бүгдээрээ аж ахуй нэгжүүдээсээ ингэж одоо хандуул тусламж өгж энэхүү сайн байрыг одоо хамтдаа хэрэгжүүлж байгаа бол маш их талархалтай байна. Одоо сэтгэлийн халуун сэтгэлээ гэж чадвар тусламж харамгүй хайрсан та бүхэндээ маш их баярлалаа. Их яруу найрагч нацагд орчинд төрсэн газар гүн голуутаас баруун хойш 30 гаруй километр зайд байрлах Баяндлгар сум анх Ардын цагаас өмнө Төшөөд хаан аймгийн Даханчивангийн хошуунд хараалагдж байлаа. Харин шин засгийн газрын шийдвэрээр 1923 онд гүн сум нэртэйгээр анх байгуулагдсан түүхтэй. Багнуурын уурхайг байгуулахад энэ сумаас газар таслаж хот болсон. Мөн Бандгар цагаан эсхийн гутлын үйлдвэрээр хүмүүс сайн мэдхүлээ. 2-3 гэрийн хаяанд өрхийн санд мөн гэрээ сүмжидмаа гарч нохо хорих бөгөөд хасын царайн хамхарнын дунд түр ярна. Манай уган зохиолч Нацагдоржийн төрсөн нутаг гэдгээр маш их бахархдаг. Жил болгон одоо яруу найргийн наадамд энэ төрсөн нутагт нь очиж болдог. Их сайхан нутаг шүү дээ ерөөсөө. Их найрагчийн төрсөн сумд түүний бүтээл учиртай 3 толгой дүүрийг олныг бүртэл болгосон. Орон нутагт учиртай 3 толгой дүүрийг бүрэн бүрэлдэхүүнээр нь урьж задгаа театрт тоглож байсан нь ховор юм. Сумынхаа үүсч байгуулагдсан 100 жилийн өмнө их найрагчийн бүтээлийг орон нутагтаа урьж бүрэн ихээр нь тавьсан анхны сум болж байна. Үүнд сумын нутгийн зөвлөл, уугуул суугуул иргэдийн идэвх, тэдний хандив тусламж их байсныг тодтох хэрэгтэй. Оюуны болон тооны ухаанаар олон сайхан зохиол бүтээл төрөж ирсэн ийм сайхан одоо зохиолч. Тэгээд энэ сайхан зохиолчийнхон одоо өлгий болсон нутгийн арт мөн өнөөдөр 100 жилийнхаа ойг дэлгэ сайхан тэмдэглэж байна. За энэ их зохиолч Нацагдоржийн учиртай 3 толгой дүүр бол Улаанбаатарын одоо төв талбай зохион байгуулагдчих байсан. За мөн дээрээс нь бас наадмын талбай зохион байгуулагдж байсан. За цаашаа бас аймаг суманд болвол ерөөсөө зохион байгуулагдж байгаагүй. Тэгэхээр энэ удаа бол анх удаа задгаа театрт за бүрэн бүрэлдэхүүнээр өөрийнх нь одоо төрсөн нутагт 100 жилийнхаа ойгоор тэмдэглэл одоо зохиогдчих одоо хамгийн их одоо гол зүйл болж байгаа. Их яруу найрагчийн шуун сарал бүтээлд уудам газар дураар сэлгэцэх хээр хөдөөгийн цэнгэл хурдан морины жирэлцэн ирэх нь эр хүний багтлах хэмээ төрсөлснэр хаашаач гарсан харуу цайтай хөндөө хэр хөндлөн голд цайд мод өвс ногоод ихшгэн өөргөц сайхан нутаг юм. Энэ орчмоор эрт дээрөөс алтан ургийн удмынхан төвлөрч байсан түүхтэй. 1700-ад оны сүүлээр их хаадын нуган үрсийн нутаг хэмээ тархалж Дарханчивангийн ашуу болгосон бас учиртай ажээ. Тайж гаралтай улсууд их байсан нугаар хонгор жаргалант гээд одоо манай сумын нутгаас одоогор бол хинтийн цэнхэр мандал сумын нутаг болчиход байгаа юм л да. Тэрнээс яг тэр үедээ бол Баяндлгар сум засаг захиргаа зааглахаас өмнө манай Баяндлгарч тэр тэнд зусдаг байсан. Нугаар гэдэг чинь одоо бас дандаа л нугаа өрүүд одоо эдэн Чингисийн удам өвсөн улсууд их байсан. Тэгээ миний буурал өвөгийн өвөг бол бас том тайч хүн байсан. Тэгээд гарал үсэр удам өвсөн гэдэг чинь бас хүнд байх ёстой. Тийм байх тусмаа хүн их сайхан төлөвшөж, сайхан сэтгэлтэй илби юм уу юмыг айл болох хол байлах гэж бод тэгж хүмүүж үсэн. Дарханчивангийн ашуун арх уст Мөнгөн морт Хэрлэн голоос урагш Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын наа тал
одоогийн хор бол 5-6 сумын нутгийг хамарсан хошуу нутаг байсан. Гүн головтой нугаар гээд өөрмөгц нэртэй газрууд олон бий. Энэ 13 дугаар зуунаас их Монголын голомтыг сахиж үлдсэн Алтан ургийн нуган үрсийн нутаг хэмээн онцлсонтой холбоотой хэмээн нутгийн иргэд хэлж байсан юм а. Бүшэт хан гомдоржийн одоо ач эфуд ондовдорж буюу тархан чаван ондовдорж хошуу штэ. Тийм учраас энэ хошуу бол их хааны одоо Алтан ургийн одоо яг гал голомт байдаг учраас энэ одоо нуган үрүүдийн одоо энд ингэж одоо тархалж тэгээ энэ одоо хааны нуган үрүүд байдаг оршин байдаг тийм одоо нутаг гэдэг утгаараа дархан хошуу гэж явж байгаа. Тэгээс үүдээ дархан чавангийн хошуу болж ингэж явсан. Ер нь энэ жасын мал байсан. Тэгээд нөгөө татвар матвар багтаа. Тэгээд ер нь настаж өөрөө тайч хүний хөвгчүүдээ. Тэгээд тэр удам судам байдг юм уу? Энэ нутгийнх нь тийм байдг юм уу? Ер нь хилэмги одоо би үнтэйгээ мэдгэтэл 4-8 төрөл мэдлж шоолж тоглоддог. Тэгээд тэрийг харахад ер нь тэгээд их саруул ухаантай их цэцэн цэлмэг одоо юм хилэмги тийм ээ муу ярил тэр нь одоо хэрүүлч юм шиг тэгсэн мөртлөө зөв юм л тэгээд одоо ийм хүмүүсд ихэнх нь байдаг. Сүүлд хүрээ хийд Монгол оронд ихэр бий болох үед одоогийн Баянлгэр сүмийн нутгад зүүн хүрээг байгуулж олон лам нар шавлан сууж байсан түүхтэй. Үүний үрсэд нутаг орондоо одоо хэрн байна. Баянлгэр сүмийн нутаг Хэрлэнгийн зүүн хүрээгийн том тийм хүрээ хийд байсан юм байлээ. Өндөр зангийн зан уулзраас хойш тэр манай одоо Дархан чаван эфуд ондорч хоёр хүүхдийн нэг нь бол энэ Хэрлэнгийн хөдөө зүүн хүрээг одоо дондорч эцэг дондорч нь байгуулаад хүүгээ бол энд одоо байлгачихсан. Тэгэхээр халахын шашны бодлого бол энэ Хэрлэнгийн хөдөө зүүн одоо хүрээнд явагчсан. Тэгээ ийм хүний одоо үр сад лам таллын барьж тэгээ лам төмрийнхэн нөгөө тал нь бол төрийн хэргийг залхамжилж авч явсан хар төмрийнхэн. Тэгэхээр манай баянлгэрчүүд бол энэ лам төмрийнхэн хар төмрийнхэн удам ерөөсөө ингээ хоёр талтай маш их байгаа. Хэрлэн голын хөвөнд зүүн хүрээгийн төөр нь үлдсэн. Бинт шавлан сууж байсан лам хуургууд баригдаж тайз язгууртан ойдын үр садууд өндөр ял зэм сонсч хилмигдсэн түүхтэй. Хилмигдэлтийн хар сүдэр Дархан чуваангийн хошууныхын хүнд гарц охирлыг авчирч олон хүүхдүүд өнчирж гэрн эзгүүрч үлдэж байжээ. 1936 оны 9 сард одоо улс төрийн хил сэргээр баривчлагдж хотод авцраад тэгээд 36 оны 11 сарын сард ялын дээж энэ авч тэгээд цаазаар ахуулсан тийм бичиг баримт одоо юу гин архивын газраас надад төгсөн байдгийг. Тэгээд гавж мэдгтэн гээд 3-4 хүн би номонд бичсэн байгаа. Их Цэнхэр мандал сумнаас 3 хүн, Мөнгөн морь сумнаас 2 гавж, Баяндлэр сумын 3 гавж. Тэ сумын цуг бариад тэгээд юу ялын дээд хэмжээг гүйцэтгсэн байдаг. Тэгээд миний аав бол энэ миний гавж өгөөгийн хүүн байхгүй юу? Малиг Батчир гэж хүн байсан. Тэр Мали гэж хүн байсан. Даваагийн Мали гэж хүн байсан. За энэ хоёр болохоор тэр миний бас нөгөө нэг нахц зөвөн. За Мали болохоор зөв 1883 онд төрсэн хүн байсан. Хошуу ноён Пунцэг Цэрэнтэй хамт ялш идэхүүлсэн гэдэг юм билээ. За манай өвөө болохоор зэрэг төрсэн хүүтэр Батчиртойгоо 5 жил 10 жил болж хаад буцаад ирсэн байдгийг. Гомбжуу зайсан гэд хүн байла. Тэрний хөгшин одоо манай эмээж Лам гэд хүн байла. Эднэр энэ Баяндгэр сумын Гомжуу зайсан болвол бүр анхны сумын засаг дарга байсан, сумын дарга байсан тийм хүн байсан. Тэр хүнийг ярих нь бол маршал Чавасантай нэлээд холбоотой байсан. Ойр дотн байсан маршал маань амралтынхаа өдрүүдэд ийшээ Баяндгэр сум руу гарч ирж энэ гүн галуутай хаваар тэр өвгнийхоор очдог байсан энэ төр гэдэг ийм юм байдаг. Тэгээ тэр хүн маань бол 38 онд хэлмэгдэлд өртөөд тэгээд цаазаар ахуулсан ийм учиртай. Зүүн хүрээч одоо Багнуур Мөнгөн морт хоёрын хоонд байсан юм шиг байна. Тэгээд тэнд байсан лам нарын нэр усыг бид тэр архив бас аваад номонд бичсэн бодвол тэдний үр хөөгтүүд ач хүчнэр байдаг бол бас тэрийн сэргийлэх зүгээр л юм билээ.
Үргэлжилсэн дайны он жилүүдэд Баянлгэр сум цэргүүдийн ард тал болж хангалттай нөөцийг бүрдүүлж байсан. Энэ нь газар зүйн хувьд байрлал нь ашигтай. Мөн манай улсын төвийн хүчийг бүрдүүлэхэд хамгийн тохиромжтой хүүс нутаг байсантай холбоотой хэмээн тайлбарлаж байна. 1923 онд Төв аймгийн Баянлгэр сум анх гүн уул сум нэртэйгээр анх байгуулагдж үүний дараагаар Төвшин уул сум, Гүн сум, маань Төвшин уул сум, өшөө басад Баянлгэр уулын сум гэсэн нэртэйгээр дамжин явж явж байгаад 1931 онд Баянлгэр сум гэсэн эдүүгийнхээ нэрийг авч хэрэгэлсэн юм аа. 1930-аад оноос хойш Баянлгэр сум түүхийн мэдээд одоо хүндрэлтэй цаг үеүүдийг туудан гарч дэлхийн 2 дугаар дайн, халах голын дайн, чөлөөлөх дайны үед бол зүүн талын аймагуудад хүргэх гол замын зангилаа хэсэг болж улс орны хөгжил, төрийн албаг залгуулахад ихээхэн үүрэг гүйцэтгэж байсан. 1950 оноос 1990 он хүртэл нэгдэл нийгэм тариалангийн сангийн аж ахуй улс даяар эрчимтэй хөгжсөн. Тухайн үед барууны зарим улс орнууд манахаас ирж дурчлах хуваалцдаг социалист улс орнуудтай үлгэр жишээ болж байсныг ахмадууд сайн мэднэ. Энэ үед Баяндлгэр нь үлгэр жишээ хөгжсөн. Сум суурины нэг байла. Зөвлөлт холбоот улсын санхүүжил дээр сумд жишг фермер байгуулж баян үлгийн говьтой аймаас хүмүүсийг татаж ажилуулж байсан. Хэрлэн баян нэгдэл 1957 онд анх байгуулагдж үүнээс хойш Төв аймгийн Баяндлгэр сумын Хэрлэн баян нэгдэл гэж нэрлэгдэж яваад 1966-аас 68 онд хуучнаар зөвлөлт холбоот улсын буцалтгүй тусламжаар Баяндлгэр сум иж бүрэн шинжилгээд барилга шилтийн ажид бол бүх юм хийгдэж үндсэндээ шин нэрэн нэгдсэн юм а манай сумд. Ер нь бол одоо энэ үед бол одоогийн яригдэж байгаа фермерийн аж ахуй өндөр ашигчмд малыг адгуулах, тэрийг өсгөх энэ бүх үйл ажиллагаа тэр үед л явагдаж байсан. Энэ орон нутг маань манай Төв аймгийн Баяндлгэр гэдэг бол үнэн сайхан орон нутгөө малчин хүний жаргалын орон гэж бодж явдгийг өдөө хүртэл өөрөө малаа малж ингэж явах та. Баяндлгэр сумын тэр сайхан хөдөлмөрч амтны дунд одоо ажиллаж байсантай өөрөө маш их бахархаж явдаг. Тэгээд биднэрийн ажиллаж байх үед чинь салбар болгон урс мэрэгчлэнтэй зөвлөхүүдтэй тэгж ажилладаг байсан байхгүй юу. Тэгээ ер нь одоо тэр үед чинь яг үү сум нэгдэл одоо хөгжүүлэх тэгэл сум орноо хөгжүүлэх жилийн төлөвлөгөө 5 жилийн төлөвлөгөө гэж ингэж батлагдаж явдаг байлаа шүү дээ. Тэгээ бид нар ч одоо сум орныхаа эдийн засгийг хөгжүүлэх жилийн төлөвлөгөө 5 жилийн төлөвлөгөө боловсруулж аймагтай одоо аваачиж батлуулаад тэгэл тэрнийхээ дагуу одоо ингээл төсөв янз бүрийн юм одоо зарцуулдаг. Тийм л ажилтал яцхадаг байлаа л дээ. Баянлгэр суманд байгуулсан жишг перми аж ахуйг мөн Төв аймгийн Заамар суманд байгуулсан байдаг. Энэ нь Улаанбаатар хоттой ойрхон. Зүүн баруун тийш явхад энэ хоёр сум нь газар зүйн ашигтай байдлыг харсан байх магадaltaй. Үүнээс гадна байгаль цаг үеийн хувьд таатай өв сургамл тэгшгэн ургадаг газрын хөрс зөөлөнгөд олон давуу тал байгаа юм аа. Эрхэлдэг үйлдвэрлэлийн нөхцөл байдал газар тариалан энд эрхэлж болдог. Одоо энэ урд тал чинь болвол газар тариалан тэжээлийн одоо маш том гоё талбайтай сүүлд арх ус сум гэж тэжээлийн аж ахуй байгуулсан. За мал аж ахуйтай. Тэгээд одоо ханга хайр хосолсон ийм нутаг. За тийм учраас Баяндлгэрийг сонгосон. Сум орны түүхийг инхүү эн тэндээс цуглуулахад өвдөлт цовдлох хэрэг бас сэтгэл шимтэй. Нүүрсний уурхайг түшгэлж болсон Багнуур хотын анхны иргэнийг улаан хүү эмч өлгийдэж авч байжээ. Тэрээр Уугуул гарлын Завхан аймгаас гаралтайч төрлөх нутгаас илүү Баяндлгэрийг сайн мэднэ. Сунди гэдэг инженер Багнуурын ерөнхий инженер байсан гэрүүдийн хүн Нина гэж Төв аймгийн Алтан Болд ажилд байсан эмч. Тэгээд нөхдөгөө дагаад энэ Багнуурт ирээд тэгээд тэр эмч манд төрөхөд би хөөрч авсан. Тэгээд Багнуурын анхны иргэнийг их хурж явлаа гэдэг үүс арааж байгаа бас яригдчихсэн санагдаж байгаа. Тэгээд сүйт инженер болоод инженер болсон тий. Дарагч болсон баг. Одоо саяхан бас гавьт болсон сургалтайсан сандаа тарын голцсон да. Гадны улсууд хээлттэй юм сайхан арт юм. Их сайхан хүрээлж авдаг. Тэгээд залуучууд нь хүрээлдэг. Яагаад гэвэл урлаг спорт ингээд бүхэнд нь залуучуудынхаа дунд явхаа зэрэг чинь нөгөө эмчээ гэдэг сэтгэл дээр нь дээд нэг залуучуудын одоо тэр дуртай спортод урлагт нь хамт байхаараа тэр бүр их татна. Баяндлгэр сумын брэнд Бамгар цагаан эсгийн хутлыг үйлдвэрлэх арга технологи нь өнөөгийн бид ярьдаг жинхэнэ Монгол аргаар бүтсэн инновац байжээ.
Хурганы носыг шар сүүнд хийж агшаагаад эсхий хийх арга Монгол ухаанд л вэ. Энэ брэнд 100-ыг дамжиж саяхан болтол ардчлалын дараа бамгар цагаан готл үйлдвэрлэгдэж байсан. 37-38 оны үед нэг хилмигтүүлэлт болоод тэр зүүн хүрээний лам нар одоо ажилгүй болоод ирэхлээр зэрэг тэр хүмүүсэр тийм бамгар эсхий готл хийлгэж эхэлсэн түүх байдаг. Шар сүүгэр агшааж ирсэн байдгийн билээ лам нар. Тэгээд дараа нь болохоор зэрэг хөхрийн хүчлэлээр агшааж хийдэг. Хоньны одоо хурганы носор хийдэг ийм готл байгаа. Тухайн үедээ бол гар харгаар хийдэг байсан. Тэгээд энэ бол үнэхэрийн одоо өвдөний хүйтнийг давхад бол маш дулаахан Монголд нэг намын ийм одооч үнчний алдаагүй ийм сайхан готл байгаа юм да. Баян дэлгэр суманд бол нэг үе эсхий готл хийдэггүй айл бараг байхгүй болчихсон. Ялангуяа хөөхтийн готл. Тэгээд тэрнийг мөн одоо энэ хоньны ноос элбэг байх үед улсын бэлтгэлийн систем байх үед бол нэлээд сайн хөгжүүлж байна. Төлөвлөгөөт эдийн засгийн үед байгуулсан пермийн аж ахуй эсхий гутлын үйлдвэрийг хөвжилж одоо ажиллахгүй болсон. Гэхдээ өмнөх нийгмийн үед бүтээсэн аж ахуйг эргээд зэргээх боломжтой. Саяхан л ихэд Орос улбаны улсын хөрөнгө оруулагчид Баянлгэр сумыг сонирхож гахаан том аж ахуй нээхээр тохиролцсон байна. Энэ нь өмнөх хуучин судалгаан дээр үндэслэж манай улсад хандсан байх магадлалтайг орон нутгийн иргэд хэлж байна. Ер нь манай Баянлгэр сумч нь бол хойд талаараа хөвж хангаа уулархаг дундаасаа урагшаагаа бол ерэн талархаг гүвэ толготой. Энэ бол газар тариалан мал аж ахуй өсөхөд их тохиромжтой. Энэний судалгааны үндсэн дээр Заамар Баянлгэр хоёрыг сонгоод орчин үеийн нэгдэл гэдгийг байгуулсан юм байна. Энэ бол хоёр засгийн газрын хоорондын хилцээр Оросын холбооны улсын тэр үеийн зөв тодлууд улсын эрдэмтдийн одоо судалгаагаар явагдсан. Ийм очиж шалтгаантай. Одоо энэ одоо Баянлгэр сумынхаа энэ бүтээн байгуулалт ажилд энийгээ үргэлжлүүлж байгаа дээр нь нэмээд энэ жил одоо Сибагро гэдэг Оросын компаниас хоёр засгийн газрын хоорондын хилцээрийн дагуу гахааны аж ахуй 15-аас 30 мянган гахааны аж ахуй орж иж одоо Азийн улсуудыг болон юуны Монгол улсыг гахаан дээд зэргийн махаар хангах ийм үйлдвэр баригдах гэж байна. Эрт дээр үес монголчууд уул овоондоо нэр өгөхдөө бодож онж өгдөг байсан. Энэ нутгийнхан Баянлгэр шох хайрхандаа шүтэж хүндтгэн жил бүр уул овоондоо гарч тахилга үлдэх нь уламжлал болжээ. Сумда байнгын очих тэр хоёр хайрхана одоо цаг хэцүү байсан үед ч гэсэн дандаа сумаа хотоос очиж үр хөөхөд хагт үнэртэйгээ хайрхана тагчаад нутгийнхантайгаа очиж уулзаж ирээн гертэнд бурхан тахил санд юу алтан гэрэл судад бурхан багш битэл гэж бас тавиад тэг ер нь өлө сүүлийн хитэн жил дан тэрнийгээ дахиж ирсэн сүүлрүүгээ харин нутгийн зөвлөл 10 төгссөн ангийнхнаар нь тэр уул хайрхнаа дахиулдаг болоод их сайхан зохион байгуулалттай юм хийдэг болсон байлээ. Тэгээ манай сумч бас их гоё шүү дээ. Одоо Төв аймгийн маань 100 жил болж байгаа бол. Сумын маань 100 жил болж байгаа. Бидний хувьд бол ахид 100 жилийг одоо 80 төгсч байгаа улсууд бол ахиж үзэхгүй учраас миний хувьд бол энэ жил маш их сэтгэл өндөр байгаа. Баянлгэр гэдэг нэр учиртай. Энэ уулын баруун урдаас нүүрс олборлож нийслэл хот эрчим хүчний хэрэглэгийг хангадаг. Мөн базаалт чулууны орд бий. Энэ чулуугаар дулаалгын материал үйлдвэрлэж олон улсад импортлохоор зорилж байна. Тиймээс байгалийн баялаг өгөөж гшиг болгож Баянлгэр химээн нэрэтсэн химээн нутгийн олон шимшгэлнэ. За Баянлгэр сум үүсгэн байгуулагдсанаас хойш бол одоо нүүдлийн мал аж ахуйг 5 төрөл дээр өсгөж ирсэн. За 2018 онд кластер пермиг бол одоо амгийн хэмжээнд анх үүсгэн байгуулагдсан. Баянлгэр нүүдэлчин агро ферм гэж одоо 10 хүний ферм бол байна. За Улаанбаатар хотын одоо сүлжээ дэлгүүрүүдийг хангадаг E-Mart хүнсний дэлгүүрийг махаар хангадаг Баянлгэр хүнс хуцаат компани байна. За дулаалгын материалыг үйлдвэрлэдэг Монгол базалт чулуут аж үйлдвэрүүд бол Баянлгэр сумд байна. За Баянлгэр сум хэдийнээсээ газар тариалан мал аж ахуйгаараа бол одоо хосолмол байдлаар хөгжиж ирсэн сум. За 1979 онд нэгдэлчин хөдөлгөөн үүссэн байгуулагдсан цагаас хойш Хэрлэн Баян нэгдэл бол эрчимтэй үйл ажиллагаа явуулж байсан. За одоогоор бол 5760 га газарт одоо тосны ургамал болон малын тижээлийн ургамал за үр тарайг бол тарайлж эрчимтэй тарайлж байна. Энэ өгөөмөр хайрхны үрд монголчууд ардын засаг тогтсноос хойш 100 жил Дархан Чавангийн хошуу байгуулагдсанаас үзвэл
400 гаруй жилийн өмнөөс халах төмний гал голомт нутаг байжээ. Үүнээс ч хэдэн мянган 10 жилийн өмнө монголчууд ном сумаа харуулж, бүхэн бариултуулж, хүлгэн уралдуулж ирсэн түүхтэй. Монгол наадам, монгол уламжлал, өв соёл ийхүү олон зууныг дамжин иржээ. Баян дээр сумын 100 жилийн төрөлцөн гэж оролцоод төрүүлсэндээ их баяртай байна. 100 жилийн өргөн дэлгэр нар хуурцлаг ширсэн маш сайхан наадам болж өнгөрч байна. Олон олон баг тамирчид орв. Сурын өргөн болов. Сурын 10-аад нийт 50-аад харвас харуулсан нэг хуу хүний нэг үслэнгийн дүн гардаг. Энэ 10-аад төрүүлсэндээ маш их баяртай байна. Хичнээн баг тамирчид оролцсон. Шанхай 10-аад өргөн болов. 25 баг оролцлоо. Тэгээд 2 өдөр тоглолоо. Тэгээд усад дээвэр тоглолтдог өндөр чансаа бүхий багууд улсын цолтой өндөр цолтой харуулж төрс нэлээ өрсөлдөөнтэй 2 өдөр тоглолч тэргуун байр эзлээ. За ахын дүү хэдэн жил байр унж байна? 2 дэгчлээ. Аа за за хаа найраг төрөө авч яа өрдөн. Унж дүн та айраг төрөө авч хээр адра хээр мөр. Энд хэдэд ирсэн бэ? 5. Урагшаа дахих боломж байвуу? 5-аас. Бас байсан. Уртлаас нь хол байсан болохоор ариг үтж чадахгүй. За тэгээд 10 гаруй жил ахтайгаа ингээд мар мал яад үлийг бол дамжилт дүрдээ тэгээд Хөрлөн баян тус Хөрлөн баян улааны тасгийн тусан дээр нэг төрөө нэг амууд юу те. Наа тэгээд сая Багнуур дөрөлт их мар гурт орсон. Яг энэ жилийн амжилт бол тэгээд хаврын бүсээр 10 удаа орсон тэгээд энэ утгаас шинжилгээ ухааны эрдэмтэд урлаг спортын олон гавьяц зүтгэлтнүүд төрсэн байдаг. Тэр болгоныг дурдвал урт ч их салт гарна. Баянлгэр сумих гэдгээрэ бахархдаг. Түүнийгэ хэлж ярих дуртай олон эрхмүүд байдгийн байлээ. 4 жил сумын засаг дарга хийсэн. Миний намайг сумын засаг дарга хийж явах үед Монгол улсын гавьяат малчин төрлөө, бадруугун гавьяат бас манай сумын хөвгчүүд тэ олимпийн алтан медаль авчихдаг тийм 2008 онд. Тэгээд ийм их зэгтэй үед сумын засаг дарга хийсэн. Манайх одоо усан салтын хүн байна. Даншигын салтын хүн байна, усан салтын хүн байна. Чөлтөм начин гэж байна. Лосон шарв зан гэдэг байна. Одоо яг Баянлгэр сум гэж зарлагдаг болохоос биш. Нэг сум Богдхан уулын уулын аймаг гэж байхад харилжсан. Баянлгэр сум гэнгүүт тэрнээс хойш нэг амьдрал учраас гарахгүй болохоос байсан. Чөлтөм зан, чөлтөм начин, лосон шарв зан гэх яг энэ утгыг унгаа хүмүүс байна. Тэгээд яг ардаа усал яг тодорхой баримтаар бол одоо усан салтын бол бий байгаа. Гарт өргөн гэсэн. Тэгээд 5-6 ус цослон байна шүү дээ. Юу н манайхан аймаг аслын холонтой. Бараг 10-аад аслан ба энэ цаг хугацаанд төрсэн байна. 100 жилийн ойгоо өнтөө сайхан жил ухтаж байна. Үй үй бороо орж, үүлэн чөлөгөр нар исэн, гоёлын хувцс дээр тоосны мөргүй, шинхэн ургасны ногооны шимтэй сайхныг нутгийн ардууд хилэлцэж, морь мал, тарган тавтай байх нь малчин төмний жаргал юм аа. Өнөөдөр өргөн дэлгэр сайхан байна. Нар хуртагширсан сайхан өдөр бас сайхан баярлцгааж байна бид бүгдээрээ. Тэгээд одоо бүх ахмадуудаа сумынхаа нийт хөдөлмөрч иргэддээ бүгдэнд нь одоо баяр наадмын мэд хүргэе. Бүгдэнд нь сайхан наадаарай гэж хүсэж байна. Манай баян дэлгэр сумын 100 жилийн өргөн дэлгэр сайхан болж байна. Төм орлын сайхан наадж байна. Хур ороод ихширсэн гайхам сайхан наадам болж байна. Баян дэлгэрчүүд сайн сайхныг хүсэн ерөөё. Нар урт ихширсэн энэ сайхан өдр их цохолчий маань өлгийн нутагт одоо сум үүсгэн байгуулагдсан 100 жилийн ой болж байна. Ингээд маш их сайхан баяр наадмын үйл ажиллагаа болж байна. Тэгээд сумынхаа одоо нийт иргэдэд баярын мэнд төвшүүлээ. Бүгдээрээ сайхан надаарай. За сайхан надж байна уу та? За сайхан надж байна. Манай сумын 100 жилийн маш сайхан өргөн дэлгэр сайхан болж байна. Зохион байгуулалт өргөн дэлгэр маш сайхан зохион байгуулсан. Сумынхаа нийт ард иргэдэд баярын мэнд төргийа. Сайхан надаарай гэж хэлээ. За сайхан надаарай. Манай сумын 100 жилийн ой болж байна. Ах нь одоо энэ баяндаг сумын уугуул хүн гэдэг. Нутаг оронд манай сайхан бараа хөвдөгшсөн сайхан наадам болж байна да. Сүүлийн үед сум орон нутгаа гэсэн хүмүүс нэмэгдэжээ. Хөдөө гарч ахуйдаа орох амьдрах хүсэлтэй олон залуус бий болсон. Хойроо хөдлөмрөх хэлж өөрийн дураар амьдрах гэсэн иргэд хөдөөг зорих болжээ. За нийт Төв аймгийн Баяндлгэр сумын нутгийн зун олондоо 100 жилийн ой болж байгаа тохиолдолм. За сайхан зүсчихвэн үү? Өргөн сайхан наадараа гэж инчлээ.
За тэгээд эхнэр бид тав ам бол тавуула. 3 хүүтэй. Энэ жил 5 сараас залуу гэр бүл засгийн газраас дэмжиж жоомор мал дээр гарсан байгаа. За манайх бол голчлон үхэр. Тэгээ үхэр ерөнхийдөө бэлчээр мал ач хөхрөлөх дагнад та. Сүүлийн үед яг юу болгож орж ирж байгаа? Пермжүүлэх санаатай. Бас тэгээ үхрийнхоос цусыг бас сэлэх иймэрхүү арга хэмжээ бас зохиож байгаа. Улс аймаг сумын хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтын ажлуудыг бол хэд өрнүүлж байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 0.4 мегабайтын тулгуур солих ажлыг бол 305 сая төгрөгөөр хийж гүйцэтгүүлж байна. За аймгийн хөрөнгө оруулалтаар 2 төрлийн алба хаагчийг байрыг бий болгож байна. За мөн дээрэс нь одоо төрийн алба хаагчтай одоо төвлөрсөн хаалтанд холбох ажлыг бол 80 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийгдүүлж байна. Хүүхэд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх одоо талбайн тогтцолтын ажлыг бас мөн хийж гүйцэтгүүлж байна. За Баянлыг сум орон нутгийн хөгжлийн санд жилдээ 159.8 сая төгрөг байдаг. За 159.8 сая төгрөгөөр бид бүхэн бол одоо шилжих үлдэгдлээс нэмж тодтоод баяр наадмын талбайгаа 188.4 сая төгрөгөөр засаж сайжруулж шинээр одоо барьж байна. За мөн дээрэс нь одоо арын цэврийн байгууламжаа одоо төвшилтэд болгож сольж байна. За солийн төвийн тоног төхөөрөмжийн шинжилгээний ажлыг бол одоо энэ онд орон нутгийн хөгжлийн сангаараа хийж гүйцэтгэж байна. Шилжилтийн он жилийн үдэж шин цагийн эхлэл болж байгааг зон олон билэгдэж байна. Өдрөнжгүй бороо орж өглөө эртээр явхад үүсний шүүдэр хөл учиж усан дундуур туйцсан юм шиг гутал шалбайгаад хуртай зүүн дэлгэр сайхан мөөгөн хүрээ татаад мэд болоогүй сайхан зүүн болж байна хэмээн амтан хүн хэлцэх нь сэтгэлд таатай.